Тэгээд явцтай. Аа, ямар хүйтэн юм бэ? Ингэж. За, ээж хоёр өнөөдөр хайж чаалаа. Ямар юм? Тийм үгүй. Яа яа. Нангал юм биш. Хараач төгчөөд хийх үү? Тэр чинь яаж мэдэх бол ганцаараа. За. Ганцаараа навигацгүй явж чадна гэж бодвол яваас. Бариул аймар хүйтэн байна, машины бариул. Эмнэлэг рүү явж байгаа. Тэгээд шүдний эмнэлэг дээр очиод бичлэгээ үргэлжлүүлцгээе. Түр баяртай бодож байгаа юмаа яг ингээд бодитоор гаргаж ирээд ярья гэхлээр аюу сонин хэл ам эвлэрэхгүй. Миний дотор ингээд бодогдоод байгаа ч юм уу, эсвэл дотроос нэг хүн яриад байгаа ч юм уу, нэг юм хэлээд байгаа ч юм уу, ингээд тэр юмыг нь би ингээд одоо миний бодол юм шиг байна даа гэж бодоод би өөрийнхөө бодлыг ингээд гаргах гээд ярих гэхлээр яг миний амаар гарахгүй байгаа байхгүй юу? Ойлгож байна. За, бид хоёр шүднийхээ эмчид үзүүл. Манай шүдний бүртгэлтэй эмнэлэг маань Смихов дээр байдаг. Тэгээд үзүүлэх гээд ирсэн. Чамзаа ёо. Хүлээж авах хоорондоо. Ингээ би видео тэгснэ. Видео. Челленж хийх юм уу гэж бодоод. Аа. McDonald's авахгүй явж байна. Чи урд орооч. Ингээ би гоё явчихна. За. Ингээ явчаа. Ингээ хайч удаа. Тэгэхээр тэгээ зүрх ингээ илээд идэн. За, тийш явцаа ингээд энэ чинь Унтраад байна. Чи унтраагүй байна. Яг унтарсан байсан чинь мэдсэн чинь. Ингээ би одоо тийш явж байна. Ингээ миний чиний дуулаа илээд. Хоёр ч болно юм идчихээд болж байна. Бууз идсэн. Аа. Ингээ би одоо Ой. Шинэ жилийн чимэглэл хийжээ. За. Open up the door, can you open up the door? I know you said before you can't cope with anymore. You told me it was war, said you'd show me what's in store. I hope it's not for sure. Can you open? Tried so hard and got so far.